Янз бүрийн юм байгаа байхгүй. За тэгээд мэдээж бас улс төрийн үзэл бодлыг хэзээ ч хүнд тулгаж болохгүй. Racism бас. Racism байхгүй. Миний хувьд бол ерөөсөө яг энэ гурвыг би баримталдаг. Арьс өнгөөр ч нэг бас би нэг ялгаварлаад байдаг. Манай хар төөгөл жоохон. Sorry гэж байна. Чи хэлний гажгаа жоохон ялгаварлаад байдаг уу юу? Ой. Хэлээч. Үнэн хэлээч. Тэгээ миний өгшөн чи ажиллаж байвал болно шүү дээ, тий. Жоохон нэр ажилтгүй болов. Ажиллана, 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 ажиллана. Жоохон эерэг байлтай шүү. Тэгэхдээ эерэг байхгүй.